Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэт Дархуул аймагт 9-р сарын 16-ны өдөр ажиллаа. Тэрээр Орхон сумын хүнсний ногооны талбайд иргэд тарайлангчтай уулзаж, засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, цаашдын зорилтын талаар танилцуулсан юм. 1968 онд байгуулагдсан Орхон сумын нийт иргэдийн 80 орчим хувь нь төмөс хүнсний ногоо тарайлдаг. Жилдээ 8,000-аас 13,000 тонн ургац сураа авч, улсынхаа нийт ургацын 10 гаруй хувийг дангаараа хангадаг, усалгаатай 1,000 гаруй талбай, усалгаагүй 700 гаруй гаад тарайлалт хийдэг тухай тус сумын засаг дарга Батбаяр танилцууллаа. Энэ жил тарайсан талбайн ургацын дунджаар төмөс 3560 тонн, хүнсний ногоон 12605 тонн хураа авсан байна. Сумын дунджаар 16166 тонн төмөс хүнсний ногоо хураах урьдчилсан баланс гарсан нь сүүлийн жилүүдэд байгаагүй өндөр ургац хэмээн ногоочд ярьж байлаа. Тэд хүнсний ногооны борлуулалт, зойрын асуудал, иргэдийн гар дээрээс чанаргүй баталгаагүй үр зарагддаг, хөрсний үржил чимийг нэмэгдүүлэх зэрэг тулгамдсан асуудлуудаа салбар яамандаа уламжилсан юм. Түүнчлэн засгийн газрын тэргуунд Орхон сумын тарайланч ногоочд саналаа нэгтгэн Орхон кластер нэртэй шингэн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн төслийг орон нутагт хэрэгжүүлж, ажлын байр нэмэгдүүлж байгуулахад дэмжлэг хүссэн юм. Учир нь хүнсний ногоочд тарайланчдын өмнө хамгийн ихээр тулгамдаж байгаа асуудал бол нэмүү өртөг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн болгож үйлдвэрлэх асуудал гинэ. За Орхон сумын хувьд бол 15-6 төрлийн ногоо тарайлж байна. За одоогийн байдлаар бол ургац сураалт нь 25% явж байна. За энэ жил бол бид нар нэг 16,000 орчим тонн хүнсний ногоо хурааж авах юм зорилттой явж байгаа. Одоогийн байдлаар нэг 40,000 гаруй тонн хүнсний ногоо хурааж авч байна. За түүнээс гадна бид нар чинь жимсг нь бас тарайлдаг. А жимсний ургацыг одоо энд нэг 20 тонн орчим жимсг нь хурааж авч байгаа. За мөн түнчлэн одоо зүгийн балны ургацын асуудал байна. За зүгийн бал бас энэ жил бид нар нэг 15-6 тонн зүгийн бал хурааж авна гэсэн юм зорилттой явж байна. Ногоочдод юу нэг ямар дэмжлэг шаардлага? За Монгол улсын ерөнхий сайдд бол ногоочдын асуудлыг бол бид нар удаа дараа ярьж байгаа. Ер нь бол хүнсний ногоочдын одоо хүнсний ногооны борлуулалтын асуудал туйлын чухал байна. Хүнсний ногоог хадгалах зойрын асуудал чухал байна. За мөн хүнсний ногоог одоо эцсийн бүтээгдэхүүн болгох жижиг дунд үйлдвэрлэлийн асуудал чухал байгаа. Бид нар бол ерөнхий сайдда Орхон кластер гэдэг одоо хүнсний ногоог дахин боловсруулах жижиг дунд үйлдвэр байгуулах ижүрэн цогц асуудлыг тавилаа. Орхон сумд 1970-1990 он хүртэл Болгар улсын техник эдийн засгийн тусламжтай байгуулагдсан ажиллаж байсан жимс ногоо консервийн үйлдвэрийн ариун туршилтыг төвшиглэн Орхон кластер нэртэй шингэн бүтээгдэхүүн жимс жимсгний төрөл бүрийн ундаа үйлдвэрлэх, төрөл бүрийн ногооны салаад, өргөст хэмэх дарах, савлах, тоног төхөөрөмж бүхий сав баглааны цогц үйлдвэрлэл байгуулах боломжтой гэж тус сумынхан үзэж байгаа юм байна.